Монголын үндэсний музейн алтан сан хөмөргөөс. Энэ удаагийн дугаарт 13-аас 14-р зуун үед холбогдох Бохтог малгайн алтан цоховч Сүүчин хэлбэрийн алтан эмэг үзмөрийг төлөвлөж байна. Монголын үндэсний түүхийн музей, нүүдлийн соёл иргэншлийн судлах олон улсын хүрээлэн болон бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өөртөө зас хорны соёлын өв, археологийн хүрээлэнтэй хамтарсан судалгааны баг 2006 онд Архангай аймгийн Хотод сумын нутаг дөрвөлжингүүд химээх дурсгалыг малтан судалсан байна. Уг дурсгал нь Уйгурын 745-аас 840 оны үеийн дурсгалууд боловч хойлхийн ам химээх газарт буй нэгэн дөрвөлжинг малтах явцад тэнд хожим байгуулсан Монгол булшуудыг зайлшгүй малтан судлах шаардлага гарчээ. Монгол булшийг малтан шинжлэх явцад Бохтог малгайн алтан шимэг, Сүүчин хэлбэртэй хэмэг, Гарих хэлбэрийн алтан хэмэг, Сувд, Үйсэн эдлэл зэрэг зүйлс олдсон байна. Үүнээс Бохтог малгайн алтан тохвч Сүүчин эмэг олдрыг энэ удаа онцолж байна. Тан оюу, номин зэрэг чулууг шигтгсэн зургаан талд хавтгай алтан шимэглэл олдсон үг булшин. Биеэр жижигвтер залуухан эмэгтэй хүнийх байсан бөгөөд гавлын ясны дагзны дор наалдсан байдалтайгаар уг дурсгал олджээ. Нүүр талын хавтхын гурван талд зөөвийн дугуун хэлбэрийн тан суулгасан эдгээр танын шигтгэний завсарт оюу номин зэрэг жижиг чулууг тусгай тоногт суулгасан байсны нэг чулуун гээгцэн гэж. Гол дундаа үймэр цагаан чулуун шигтгэтэй алтыг цөөн ургамлын гаралтай угалзарсан хээгээр нүүр талыг бүхэлд нь шүлжиж чимгэлсэн байдаг. Уг эдлэлийн ирмгийг хөвөөдүүлэн жижиг алтан үрлийг нэгэн жигд ойрхон гагнаж эмцсэн. Ар тал нь хавтгай номин чулууны дээд талд гурван жижиг цоорхотой. Сүүчин хэлбэртэй алтан эмэг нь эмэгтэйн ам хүзүүний ясан дээрээс гарсан нь мэрэгч амьтад зөөж тэнд аваадсан бололтой. Мөн их биеийг нь алтаар хийж, хоёр ширхэг сувдыг нэг ширхэг оюу чулууны хамт нарийн цувьсан алтыг голоор нь сүглээд төгсгөл хэсгийг нь их биеинд нь ороосон алтан эмэг олджээ.